хоёр гурван асуулт байна. За, нэгдүгээр асуулт нь үндсэн хуулийн орсон нэмэлт өөрчлөлтийн тухай хууль болоод төлөвлөлтийн тухай хуулиудаар болоод эдийн засгийн нийгмийг одоо нэг жилийн хугацаанд хөгжүүлэх жилийн одоо төлөвлөгөөг улсын хурал батлах хуультай. Тэгэхээр энэ нэг жилийн төлөвлөгөөг одоо засгийн газар сангийн яам хэзээ одоо их хурлд оруулж хилцүүлэх гэж байгаа юм бэ? Би бол энэ төсвийн хүрээний мэдрэлд ярихын өмнө энэ нэг жилийн хугацаатаа төлөвлөгөөний асуудлыг их хурлд оруулж ирээд их хурлаар батлуусны дараагаар их хурл эрэх жилийнхэн одоо төсвийн хүрээний мэдрэгдэл тунд хугацааны төсвийн хүрээний мэдрэгдлүүдийг одоо бас ярихын зүйтэй гэсэн юм байсуртай бол байгаа маа. Тэгэхээр манайха одоо энэ жилийн төлөвлөгөө орж ирэхгүй юм а. Энийг одоо сангийн яам засгийн газар ямар одоо бас байсуртай байгаа юм бэ? Хоёр дахь асуудал нь энэ 21 онд ч бид энэ ковидтой тэмцээрэж гад засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр туссан олон одоо зорилтууд бол хэрэгжих асууд маш ихэд удаашралтай байна. Тийм учраас 2022 онд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр туссан томоохон одоо зорилтууд хэрхэн одоо бас энэ төсвийн хүрээний мэдрэлд тусчих юм бэ гэж асуулт байна. За, 3 дахь асуудал нь ер нь эдийн засгийг 2022 онд сэргээх, эрчимжүүлэх одоо чиглэлээр ажлын байр нэмэгдүүлэх, үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр, иргэдийн орлогыг дэмжих, өрхийн орлогыг дэмжих одоо чиглэлээр ямар одоо томоохон одоо зорилт энэ төсвийн хүрээний мэдрэлд тусчих юм бэ гэдгийг бас нэлээд тодруулж бол хэлээч. Төгсгөлд нь бид цаашдаа ер нь төсвийн шинчил одоо хий гэдэгтээ сангийн яам засгийн газар ямар одоо байсууртай байгаа вэ? Бид цаашдаа энэ томоохон төсвийн одоо шинчлийн асуудал одоо ярихгүй бол дотоодын нийт төвд одоо эзлэх хувь нэлен одоо За, 95 дугаар микрофон дээр харууллаа. Төрөл. За, чин зөрг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлага зохицуулалтын тухай шинэ хуулиар бол Монгол Улсын эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх жилийн үндсэн чиглэл маань жилийн төлөвлөгөө гэдэг ийм баримт бичиг болж хувирсан байгаа. За, энэний дагуу бол тодорхой өөрчлөлтүүд бол ороо явсан. За, өмнө нь бол жилийн үндсэн чиглэлийг бол сангийн яам хариуцч одоо гаргадаг байсан. За, энэ шинэ хуулийн өөрчлөлт орсны дагуу бол жилийн төлөвлөгөөг бол төлөвлөлтийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага гэдэг үндэсний хөгжлийн газар хариуцж байгаа. За, энэ шинэ хуулийн тусгасны дагуу бол 4 сарын 25-ны дотор бол одоо засгийн газарт хилэлцүүлээд 5 сарын 25-нд бол улсын их хурлд энэ жилийн төлөвлөгөөг бол өргөн мэдүүлж улсын их хурлаар хилэлцүүлж 7 сард ийм батлах ийм одоо цагэлбар бол шинэ хуулинд орсон байгаа. За, энэний дагуу бол үндэсний хөгжлийн газар бол 22 оны жилийн төлөвлөгөөний төслийнхаа үзлөрмтлийг батлуулахар бол сангийн яам тодорхой мэдээллийн зүйлээдээ бол ирүүлсэн байгаа. Энэ дагуу бид нар тодорхой холбогдох санхүүгийн их үүсвэр бусад бодлогын баримт бичгийн үйлдэл холбоо зүйлийг бол хянаад гурмынхаа дагуу саналаа өгөөд ингэж явна. Үндэсний хөгжлийн газар энэ дээр ажиллаж байгаа. За, улсын хурлын гишүүн сандгийн зөвхөн